Сайн уу, хөрхнүүдээ. Эдрээ Оно хоёр нь инх жилигээ од инглишээр Филиппин руу нэг сарын сургалтанд явуулсныг та хэд маань мэдж байгаа. Олон хүмүүсийн хүсэлтээр дэлгэрэнгүй мэдээлэл хүргье. За, хөгжин бүжгийн урд байралтай GB Plaza-гийн дөрвөн давхарт бол од English маань байрлаж байгаа. Очингууд сургуулиудаа танилцуулаад өгөө, дэлгэрэнгүй сайхан мэдээлэл өгнө. Анх удаа охиноо гэрээсээ хол бүтэн сар явуулж байгаа болохоор аягүй сайн судлах хэрэгтэй болоод од English-ийг сонгосон. Ингэч маань ингээд баяр хүртэгээр хувцас бэлтэж байна. Од English-ийн сургалтын төлбөрийг хүмүүс асуусан байсан. Лизингийн үйлчилгээ байдаг. 2 жилийн дотор төлж болно. А сургуулиасаа шалтгаалаад 2600-аас 2950 долларын хооронд байдаг. Ингэчлийн сонгож авсан сургууль нь бол 4 цагийн ганцаарчсан хичээл, 4 цагийн групп анги, 1 цагийн бие даалт, илтгэх урлаг. За, дээрээс нь нэмэлтээр спорт хичээл, ном сурах бичиг, өдрийн 3 удаагийн буфет бол адал явлаар дүүрэн, 7 хоногт нэг аяллуу, 5 тухтай байр, өрөөний цэвэрлэгээ, хувцас угаалга, орон нутгийн зардал, төр амьдрах зөвшөөрөл, харгалзан ажилтан, 24 цагийн солиогч, 24 цагийн харуул агуул, фитнес бассейн, сагсны талбай, бильярд, теннис, караоке, кино театр гэдэг ийм олон зүйлс багтж идэг сургуульд явсан нэрээ. Йоо ёо ёо ёо. Та хэдийн маань харж байгаачлан хүүхдүүд уулзангуудаа эвтэй найртай очоод ийм гоё ганцаарчлсан хичээлүүд болон болж байгаа арга хэмжээнүүдийн ганц нэг дүрснүүд ирсэн. Өшөө цаашдаа бас та хэдтэй дэлгэрэнгүй мэдээллийг хүргэнэ гэж бодож байна. Оцсон хүүхдүүд эхэндээ одоо далаа хоол загас жоохон тийм юм байгаа ч явандаа дасах нэ гэсэн. За, одоо яг энэ харагдаж байгаа зураг бол очиж байгаа олон орны хүүхдүүдийн зураг. Хөрх охиндоо амжилт хүсье. Хайртай шүү, ээж аав нь.